Популист гэж оншилж байгаа хүмүүсийн үйлдэл бол санаа зоригтойгоор мэдэхгүй чадахгүйдээ алдаа яндаглал гаргаад хоролцсон хүнээс илүү хортой шүү дээ. Өөрөө мэдж байж, те, үр дүнгийн тооцож байж төлөвлөгдсөн, тэгээ тухайн богино зайны тийм марафон уралдаанд маш хурдан гүйдэг тийм тамирчдын л мэх шүү дээ. Тэгээ тэрэнд бид нар олон жил загвдагаа чууртаад байгаа юм шиг. Хуурч байгаа нь хуурч байгаагаа сайн хийдэг болж, хуурагдж байгаа нь ч улам гин тэнэг болж гэдэг шиг тийм амьдрал маань тийм мөнхийн чөтгөрийн тойрог цирк болж байна. Долларын ханш 2600 хүрч. Харамсалтай нь энэхүү асуудал ярих. Засгийн газрыг шаардж байгаа шүү. Тэгээ ер нь итгэл алдрал гэдэг юм чи хавтгаад явцсан. Энэ бол нэг бид сэрж эхэлж байгаагийн шинж тэмдэг л баг. Энэ хэрвээ бид нар ирэх жилийг 50 тух юм бол тэгээд дараагийн 24 28 он нэг болон болно ч. Тэр хизээ баабар хэлдвэр Европт хүртэл унах юм байна.